Энэ хороолын нэг онцлог нь хамгийн анхны хэрэглэгчийн ус бүх 100% грант нь зис турбатай төсөн тэгж батлагдсан. Тэгэхээр энэ хавийн айлууд грантнаас усаа ер нь ууж болдог. Хотын стандарта 2040-дэр ер нь одоо яг аль улсын стандартыг хэрэгжүүлж байгаа юм? Тэгэхгүй манайх ч одоо ер нь бол ингээд хууль гэдэг их зарим нь Германы дуурайгаад ихтэй тийм ээ. А зарим нь Оросоо дуурайгаад, зарим нь Англиа дуурайгаад, зарим нь Хятад дуурайгаад, зарим нь Японыг дуурайгаад. Тэгээд нөгөө олон концептууд нь хоорондоо ингээд. Тэгэхээр одоо Улаанбаатар хотын хувьд бол 2040-дэр за зам нийслэл иргэн тойрны зам, нэгдүгээр ангилын зам. А зузаан ямар авах юм, стандарт нь ямар авах юм. За үерийн ус зайлуулах аль ус стандарт юм. Тэгэхээр яг ингэж хэлэхгүй бол хороолол бүхэн аж ахуй нэгж бүхэн өөр өөрсдийн стандартыг гаргаад хэвчээл наад чинь одоо Japan Town юу Япон стандартаа яриад үжиг нэг гацаад хятад нь гацаад цолон нэг хоёр чинь цолонгостойгоо гацаад дунд нь байгаа 3 4 чинь Оростойгоо гацаад тэгээ зарим нь монголчлоод ингээд хэдэн жилийн дараа одоо байгаагаас бүр нэгүн төгсөөр орчихгүй тулд ерхий төлөвлөлтөө маш хатуу батлуулаад ерхий төлөвлөлт зөрж байгаа тохиолдолд энийг одоо маш хуулийн хатуу ер нь бол тэгэл халаастай нь л ярих хэрэгтэй шүү дээ. Халаастай нь. 2040-ыг боловсруулахад 2017 онд JICA олон улсын байгууллагын одоо зөвлөхүүдийг бас ажилуулсан байгаа. За сүүлд олон улсын зөвлөх инженерийн баг авахд солонгосын зөвлөх инженерийн баг шалгарсан. За уг зөвлөх инженерийн баг дотор Европын болон Азийн хот байгуулалтын мэрэгчлүүд ингээд орсон ийм ажиллаж байгаа. 2040-ийн үндсэн ер нь дөрвөн үндсэн асуудал тусдсан юм байна. Нэгдүгээрт энэ хотын хөгжлийн тулгуур баримтчиг учраас Улаанбаатар хотын нийт сууршилт хилэлтийн хязгаарыг тогтоож өгдөг. Хоёрт нь нийтийн тээврийн үйлчилгээний тэр одоо уялдаа холбоо гаргаж өгдөг. Нийгмийн барилга байгууламжуудын за дээр нь нөгөө байгаль орчны асуудлуудыг тусгадаг ийм дөрвөн үндсэн асуудлуудыг тусгасан. За энэ манай нөгөө зөвлөх үйлчилгээ үзүүлж байгаа багийнхны бидэнд өгж байгаа зөвлөмжүүдээр одоо аль нэг одоо өрний болон дорны гэдэг чиг хандлагыг барихаас илүүтэй 20 минутын хот хүртээмжтэй хотын иргэдэд ээлтэй хотын нэг концепт руу явъя. Танай хотыг дахин бид нар одоо шинчлэн зохион байгуулах шаардлагатай байна гэж үзэж байна. Анх хот чинь 600 сая хүнээр төлөвлөсөн хот чинь цаашид ер нь одоо энэ 2040 он хүртэл 2.1 хэдэн сая хүнтэй болж ийм өргөжин тэлэх ийм хот байна гэдэг ийм байдлаар одоо зөвлөгөө өгч өчтөр би засгийн газрын уралдаан дээр нийт нэг явцын талаар танилцуулсан байна. За манай энэ сэлб хот гэж одоо бид нар одоо дид төвөөс хот гэж нэрлэж байна. 20 минутын хотын анхных нь. За яг энтэй адилхан дахиад нэг ажил эхлэх гэж байгаа нь Баян-Үшүү. Баян-Үшүү хотын бас Баян-Үшүү хот дээр бид нар ирж байгаа 4 жилд энд 12,000 айлын орон сууц яригдана. Баян-Үшүү ханы метрол орчинд бид нар 60,000 айлын орон сууцны ийм төлөвлөлт хийгээд ирэх жил одоо барилгын ажлыг эхлүүлэх гэж байгаа. За нөгөө нэг том голомт нь Шарад. Шарад дээр бид нар нэг 2,000 орчим айлын орон сууц барина гэсэн юм төлөвлөгөөт байгаа. Энэ жил улсын төсөвдөр 20 минутын хоттой уялдуулаад одоо нэг төрийн байгууллагаас одоо оролт хийсэн юм тийм ээ. Төрийн байгууллагын байгууллаг. За тэр ч бивэл нийгмийн үйлчилгээний байгууллагуудыг бүр аль нэгж төлөвлөхгүйгээр өнжиж байгаа анхны төлөвлөлт. А зөвхөн оронд нь та бүхэн зураг цэвэр мөнгө чинь тавьж өгч байгаа. А шаардлагадх төлөв бүтцүүдийг тавьж өгч байгаа. А тэгээ зөв стандартаа одоо ингээд төлөвлөх ерхий төлөвлөгөөний стандарт гэдсэн газрын өмнө хангагдтгаагүй үү гэдэг тавьж байгаа. А тэгэхээр эргчлээс одоо хэрвээ их хурл энэ төсвийг ингээд баталжвал а дараагийн удаагаас яг хөглөр төсвийн хувьд тийм нэгэн тийм том хэмжээний реформ болно гэсэн. Нэг үүрэлэл яг энэ 20 минутын стандартад нийцсэн газруудад л сургууль зэрэг болон босд байгууллагууд хийхэн. А гадар төлөвлөлтөө дэд бүтцэдтэй очсон газар та гадар төлөвлөлтөөр газар олох болно. А тэгж явахгүй бол эхэлж айл нь нүүчээд тэрнийхэн хойноос төгөн төсөмж машин хөдөлгөдөөд тэгээд хойноос нь татаж тийм ээ одоо цахилгаан тавьж өгөөд гээд ахаар чинь наад чинь хизээч нөгөө нэг хүмүүсийн амьдралын чанартай холбоотой асуудлыг хийхгүй. Тэгэхээр эхлээд сургалт тэлгээ байж эхлээд дэд бүтцэд 50 а тэгээд айлуудаа нүүгээд зах зэрэг хийдэг. Энэ стандарт болохын тулд юу яаж тийм ээ ерхий төлөвлөлттэй байна гэж ойлгоод байгаа. Тэгэхээр ерхий төлөвлөлт юуны ягаад Улаанбаатар хотод ингэ сүүлийн 30 гаруй жил хэрэгжиж чадсангүй гэдэг таад улс төрийн маш том дүгнэлт хэрэгтэй. За хэдэн хувь нь одоо ерхий төлөвлөлтгөө хийчээд тэрийгэ мөрдөөгүй бэ? А хэдэн хувь нь ерхий төлөвлөгөөгөө яг мэрэгжлийн түвшинд хийж чадаагүй
Тэгээд нэг юм хэдэн хууц баримтчиг аваад хин нэгэн даргын шүүгэнд орхицсан бэ. А хэдэн хувь нь одоо улс төрийнхөө авилгалыг дийлч чадаагүй, ерхий төлөвт хийгээгүй сургууль цэцэрлэг дээрээ газар олголт өгцсөн бэ. За хэдэн хувь нь одоо тийм ээ дид бүтц болон одоо эрчим хүчний хомсдлоос болоод инхээс аргагүй байсан юм байна гэдэг. Ингээд эн чинь нэг 5-6 а тэгэхээр одоо энэ 2040-ыг өчигдөө улсын хурлын зөвлөн байгуулалтын шилжсэн газар болж байгаа. Тийм учраас үүнийг нийгэм олон нийт хувийн имчилгээний улс төрчид, улс төрийн намууд, ялангуяа манай нийслэлчүүдийн хувьд, төрийн захиранд ажиллаж байгаа одоо та хэдийн хувьд маш хатуул нэг зүйлийг ойлгохт. Тэрний үүг гэхэлэр хот байгуулах хот сайн байна гэдэг бол энэ үл ич хэд биш ээ гэдэг ойлгох. Энийг 4 жил дотор хийж чаддаг зүйл биш ээ гэдэг. А энэ бол урт удаан хугацаанд зөв чиг хандлага тренд тогтох мэрэгжлийн ажил юм аа гэдгийг. Тийм учраас ерхий төлөвлөгөөгөө сайн батлах хэрэгтэй. Нүдэн анаа л ерхий төлөвлөгөөнийхөө дагуу явах хэрэгтэй. Ерхий төлөвлөгөөнөөсөө гажихгүй, а ерхий төлөвлөгөө гацсан хүмүүстэй иргэд олон нийт одоо улс төрийн хүрээлэл хамтдаа тэнцэх хэрэгтэй. Тэрийг илчилдэг. Би яг хотын даргын сүүлийн үед бас ингээд өөрөө яваад бас болохгүй байгаагаа ингээд олон нийтэд тайлбарлаж яваад байгаа нь өөрөө их сайн. Тэгээд л одоо огт засагдахгүй болсон хот биш үү манай хотын хувьд бас жижиг юм байна одоогоор тийм ээ. А магадгүй дахиад нэг 10-20 жил ерхий төлөвлөгөө явбал харин хүндрэх байх. За